айл гэрийн эзэгтэй болон халамжид тань та бүхэн зориулсан нэгэн шинэ бүтээгдэхүүнийг танилцуулж байна. Уг бүтээгдэхүүн нь хүнсний ногоо болон жимс жимсгэн. Ер нь хэрчиж болох бүх л зүйлийг амар хялбар түргэн шуурхай хэрчдгээрээ онцлогтой. Ингээд уг бүтээгдэхүүнтэйгээ танилцацгаая. Таны харж байгаа энэхүү хэрэгслээр бүх төрлийн хүнсний ногоо, жимс, талах, хям, зайдас гээд хүний өдөр тутам хүнсэндээ хэрэглэдэг бүх ил зүйлийг маш хялбархан бөгөөд маш хурдан хэрчдгээрэн хутгаар хэрчснээс хэд дахин давуу талтай. Зөвхөн хялбархан хурдан гэж зогсохгүй таны ажлыг ч хөнгөвчлөнө. Учир нь энэ хэрчигч байхад танд гамбан цэрэггүйгээс гадна хэрчих гэж байгаа зүйлээ тус тусад нь эсвэл тухайн савн дээрээ бариад хэрчихэд зориулагдсан юм. Мөн та шаардлагатай үед энэхүү хэрчигчээ салгаж аваад хутганы оронд ашиглах боломжтой. Тэгэхээр та илүүдэл болсон гал тогооны хэрэгслээ зэгцэлж хэрэглэж хадгалахад авсаархан энэ ухаалаг хэрчигчийг сонгоорой. Таны гал тогооны ажлыг хөнгөвчлөх найдвартай туслагч ухаалаг хэрчигч. Бидэд танилцуулсан уг бүтээгдэхүүн таны гал тогооны үнэнч туслагч байна гэдэгт итгэлтэй байна. Хэрэв та энэхүү бүтээгдэхүүнийг худалдан авахыг хүсвэл манай телевизийн 77 77 90 дугаарт холбогдоорой. Танд баярлалаа. Харилцах хуудасны дугаар 77 77 90 90 10 77 77 90 8 77 77.